Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Би сэтгэл зүйч Наранбаатар байна. Тэгэр өнөөдрийн та бүхэнтэй хуваалцахаар бэлтгэсэн сэдв бол өөрөө өөртөө итгэлтэй байдал. Тэгэр манай сэтгэл зүйн төвд хандж байгаа маш олон хүмүүс мөн түншлэн манай сэтгэл зүйн төвөөс албан байгууллага ажилчдаа авж байгаа зөвлөгөөний ихэнх хувийг хүн ер нь хэрхэн өөрөө өөртөө итгэлтэй байх вэ гэдэг лекцийг ороочи энэ талаар та зааж өгөөч гэж хүсдэг. Тэр өнөөдөр үзэж та яг одоо энэ хүү зургтаа үзээс ухтаа тэгвэл би бас хэрхэн өөртөө итгэлтэй болох вэ гэж гайхаж байна. Тэгвэл анхаарлаа төр бидэн лөө хандуулна. Тэгэхээр хамгийн түрүүнд бүгдөө нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Өөрөө өөртөө итгэлтэй байдал гэж яг юу вэ? Та хизээ өөртөө итгэлтэй байдаг вэ? Тэгээд юу нэг хүмүүсээс асуух юм бол ихэвчлэн өөрийнхөө хайртай дотны хүмүүс, өөрийн таньдаг өргөн мэддэг хүмүүсийн дэргэд байхтай итгэлтэй байдаг. Харин магадгүй тайзан дээр гарах үед магадгүй өөрийн танихгүй олон 10 хүмүүс хүрээлсэн байхад өөрийнхөө байж чаддаг бас өөртөө итгэлтэй алддаг гэж. Тэгэхээр аль нь ч байлаа гэсэн өнөөдөр би таны хэрхэн өөрөө өөртөө итгэлтэй байж болох вэ? Энэ талаар хуваалцахаар бэлтгээд. Тэр өөрөө өөртөө итгэн гэдэг маань мэдрэмж бол биш. Энэ маань өөрөө өөрийнхөө талаарх мэдэх мэдлэгийг өөрөө өөртөө итгэх итгэл гэж тайлбарлаж болно. Би таны нэг зүйлийг хэлээ л дээ. Хүн одоо мэдрэмжээр өдөр тус сар явах юм бол хизээч амжилтанд хизээч зорилготой хүрч чаддаг. Би өөр дээр тулсан энгийн чинээс та бүхэнтэй уулзсан. Тэгэхээр 3 жилийн өмнөөс анх манай сэтгэл зүйн төв Монголд үйл ажиллагаа явуулж эхэлсэн байдаг. Анх удаага Монголд ирээд үйл ажиллагаа явуулаад байгууллагуудад лекц зорох тэр мөчид одоо лекц сонсож байгаа бүх хүмүүс тийм ээ. Наранбаатар гэдэг хүн их залуухан царайтай учраас бүгд шоконд орно. Дээрэс нь энэ хүний үгийг сонсохгүй гэсэн хандлага тухайн хүмүүсээс анзаардаг. Тэгээд миний хувьд сэтгэл зүйч хүн учраас за эдгээр хүмүүс миний талаар ямар хөө бодолтой байна, ямар хөө хандлагатай байна гэдгийг өөрөө ирэхгүй амархан мэдэрчдэг. Тэгэр та миний оронд байсан бол яах вэ? Өөрөөр хэлвэл та тайзан дээр гарч ирсэн 200 хүн таны өмнө байна. Тэр 200 хүн бүгдөө таныг үгүйсгэж байна. Энэ нөхцөл байдал донд та өөртөө итгэлтэй байж чадах уу? Тэгвэл би хэрхэн өөрөө өөртөө итгэлтэй байдаг талаар та бүхэнтэй уулзсан. Би тайзан дээр гарах болгондөө өөрөө өөртөө хэлдэг. Наранбаа. Чиний өнгөрсөн амьдралыг, чиний ямар амьдралаар явсан, ямар баяр жаргал, ямар зовлон дундуур, ямар туршлага дундуур явсан байдгийг энд байгаа хүмүүс нэгэн ч мэдэхгүй. Харин чамд өгөгдсөн байгаа тэр 2 цагаар дамжуулаад өөрийнхөө хинбэ гэдгийг таниулаа гэж би өөртөө зөвлөдөг. Тэгээ би тайзан дээр гарахдаа 2 цагийн хугацаанд би өөрийнхөө хамгийн сайныг өгдөг. За 2 цаг дууссаны дараа нөгөө намайг дорд үзчихсэн, доромжилсчихсэн, магадгүй Candy Crush тоглоо суужсэн залуучуудын харц бүгд өөрчлөгддөг. 2 цагийн дараа чи гэж харчихсан хүмүүсийн яриа таа болж өөрчлөгддөг. Тэгэхээр энэ яг юу гэсэн үг гэхээр хүний өөрөө өөртөө итгэх итгэл маань мэдрэмж гэдэг зүйл дээр суурилсан байх юм бол та хизээч өөрөө өөртөө итгэлтэй амьдарч чадахгүй. Яагаад гэх юм бол мэдрэмж гэдэг зүйл иржил байдаг, явжил байдаг. Та боддоо орой унтахдаа за маргааш өглөө би өөртөө үзүүлж өгнө гэж боддог. Маргааш өглөө би ажил дээр амжилт гаргана, маргааш өглөө би сургуулаа ингэн хичээлээ тэгэн магадгүй ажил дээр ингэнэ гэж. Гэхдээ өглөө босоход гүгүнд ажилдаа явмааргүй, юу ч хиймээргүй юм уу би? Бас эсэргээрээ. Гүгүнд өглөө гунигтай байснаа гүгүнд баяр хөөртэй болох ч байт юм уу? Уу янз бүрийн зүйлс бид нар мэдэмжийн тухай одоо яриул санагдна. Тэгэхээр таны мэдрэмж бусад хүмүүс таны талаар юу гэж бодож байна? Бусад хүмүүс таны талаар ямар мэдрэмжтэй байна гэдэг дээр одоо таны өөрөө өөртөө итгэх итгэл суурилсан байх юм бол та хизээч өөртөө итгэх итгэлтэй байж чадахгүй. Та таныг зүйлийг ойлго. Та бол тийм ээ энэ хорвоо ишинс дээрх цорын ганц нэг. Яг одоо надтай хамт гараа 10 хуруугаа дэлгээд та хараад үзээр. Таны хурууны хээ энэ хорвоо ишинс дээр танаас өөр зөвхөн танд л өгсөн тэр хурууны хээ өөр хинт ч байхгүй. Хүн болгон өөрсдөнтэй гэсэн өөрсдийн хурууны хээтэй. Бүгдөө бүр анх хүн болсон үеэ эргээ санай л да. 500 сая ис. Тэ явжиж нэг хин ис өндөвчин дээр очижээж хүн болж байгаа. Та бол тэр 500 сая исийг ясан цорын ганцхан ялгч. Тэгэхээр танд өнөөдөр сонголт байна. Та өөртөө итгэлтэй байх уу, итгэлгүй? Одоо босад хүмүүс таны талаар юу гэж бодож байна, таны талаар юу гэж хэлж байна? Тэр зүйлс дээр мэдрээд өөртөө итгэлгүй амьдраад байх уу? Та боддоо. Энэ хорвоо ертөнцийнс дээр ямар ч мундаг удирдахч сэтгэлзүйч
одоо урам өгөхч ямар ч юм байлаа гэсэн танд өөрөө өөртөө итгэх дэлхийг өгч чадахгүй. Та л өөрөө өөртөө итгэхгүй бол. Та өөртөө итгэхгүй бол хэн танд итгэх вэ? Үзэгчтэй. Тэгэхээр энэ бол амьдралд хийдэг басны сонголтуудын нэг. Та өөртөө итгэлтэй, итгэл дүүрэн амьдрахыг хүсэж гинүү? Эсвэл яг л өчтөрөх шиг итгэлгүй амьдрахыг хүсэж гинүү? Тэгээ би танд хэлье. Найз минь, өөртөө итгэлтэй амьдар. Өөртөө итгэлтэй амьдрал зөвхөн таны дотроос ч бий болох боломжтой. Тэгвэл тэр итгэлтэй амьдралыг хэрхэн бий болгож болох вэ? Хамгийн энгийн чи би та бүхэнд л. Анх би тайзан дээр гарч ихдээ би хизээч өөртөө 100% итгэлтэй гараагүй. Анх тайзан дээр гарахдаа би айцтай гарч ирсэн. Гэхдээ би тэрнийг гадна илэрхийлээгүй. Би хүчтэй, зоригтой, өөртөө итгэлтэй байгаа юм шиг сарилж ирсэн. Маш олон мянган удирдахчдаас та хэрхэн өөртөө итгэлтэй болсон бэ гэж асуухад нэг хариулт өгдөг. Англи хэл дээр үүнийг if you fake it you can make it гэж хэлдэг. Өөрөөр хэлэх юм бол хэрвээ чиний хурамчаар хийж чадах юм бол цаашааш та үнчээр бий болох боломжтой гэж. Яг үнэ. Миний хувьд ч яг ийм л байсан. Анх лекц сургалцнаар тавьж явах үед надад айц байсан. Би тайзан дээр гарахад би өөрөөсөө асуужсэн би энэ зүйлийг хийж чадах уу? Чи үнэхээр энэ хийж чадна гэж юу? Угүй чи чадахгүй гэл миний дотор маш их зөрчилдөөн байсан. Гэхдээ эцсээс би өөртөө итгэл төрүүлсэн. Наранба чи чаднаа. Чи хамгийн сайн байж чадна гэж. Тэгээ би өөртөө энэ зүйлийг өөртөө итгүүлсэн. Тэгээд энэ зүйлийг би өөртөө бий болгосон. Өөрөөр хэлэх юм бол үзэгчтэй. Өөрөө өөртөө итгэх тэр мэдрэмжийг битгий хүлээ. Оронд нь өөрөө өөртөө итгэх тэр мэдрэмжийг бүтээ. Та чадна. Хэрвээ та итгвэл, хэрвээ та хүсвэл. Тэгэхээр өнөөдрийн миний ярьж байгаа зүйлсийг сонсож байгаа хүмүүс би хоёр хуваана. Нэг хэсэг нь сонсдог, нэг хэсэг нь сонсоод хэрэгжүүлдэг. Би таны сонсоод хэрэгжүүлдэг хүн байгаасаа гэж үсэж. Та өдөр тутам өөрөө өөртөө итгэлтэй амьдралаар амьдар. Өнөөдөр маш олон хүмүүс тийм ээ зүгээр гэрийнхээ хувцастай гараад магадгүй аль нэг дэлгүүрт ороод бараа бүтээгдэхүүн асуухад тэр хүн бараа бүтээгдэхүүн үнийг хэлэхгүй байхад зарим хүмүүс өөртөө итгэх итгэлээ алддаг ийм хүмүүс ч байна. Ийм амьдралаар хийжээш амьдарч болохгүй. Та үргэлж өөртөө итгэлтэй амьдрах ёстой. Та магадгүй нэг жишээ авъя л да. Суглаанаас бүр гайхамшигтай дэлхийн хамгийн сүүлийн нисэг тэрэг хожлоо гэж бодъё. Гэхдээ тухайн нисэг тэрэгэнд бензин байхгүй бол тэр хашаач явж ирдэг. Яг үн шиг. Таны амьдралд бүх зүйл байгаа юм. Таны амьдралд гэр бүл, санхүү, эрх мэдэл, гой сайхан зүйлс бүгд байгаа хэрнэ. Өөрөө өөртөө итгэх итгэл байхгүй бол таны амьдрал урагшаа явахд хэцүү. Өөрөөр хэлэх юм бол тэр нислэг тэрэнд бүх юм байгаа хэрнэ. Бензин байхгүй учраас явахгүй байгаа шиг. Өнөөдөр би танд нэг зүйлийг санал болгоё. Надтай хамт өөрөө өөртөө итгэх итгэлийг бий болох тэр шийдвэрийг гаргах. Үнэхээр танд хэцүү байгаа бол энэ үнийг ядаж өөртөө одоо байнга үргэлж хэлж сануулж. Ер нь ямар ч зүйлсийг сайн ч вэ муу ч вэ альва зүйлийг тогтмол хийхэд тэр нь амьдралын хэв маяг хэвшил болж өгдөг. Тэгэхээр үргэлж өөртөө итгэлтэй байдлыг өгснөөрөө та үргэлж цааш цааштай амьдрал итгэлтэй байх боломжтой. Хамгийн сүүлийн жишээ би та бүхэнд хуваалцъя. Энэ хорвоо өвсөс дээр алдар нэр хүндтэй амжилтанд хүрсэн хүмүүсийг бүгд төрөө аваад үзэлт. Тэд бүгд авьяаслаг байсан уу гэвэл үгүй. Тэд бүгд харин тууштай байсан. Тэд бүгд харин өөртөө итгэлтэй байсан. Юунд тууштай байсан бэ гэхээр өөрөө өөртөө итгэх итгэл дээр тууштай байсан юм аа. Энэ нь тэдгэр хүмүүсийн амжилтын нууц бол өнөөдөр тааш сайн амжилтанд хүрэхэд таны амжилтын тэр нууц нь өөрөө өөртөө итгэх итгэл байх ёстой юм аа. Тэр үзэгчтэй өнөөдрийн миний хуваалцсан зүйлсээс хэрэгцээтэй зүйлсийг та авч чадсан бол энд гарч байгаа хаягаар та бидэнтэй холбогдоод өөрийнхөө сэтгэлийг хуваалцаарай. Тэгээд таны гэр бүлд, таны амьдралд хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөө. Дахин уулзлаа баяр та үзэгчдээ.